Сайн уу, оройн мэнд. За, шатрын нэг хөнгөн тоглолтод орох уу? Бичлэгэнд орох уу? Бичлэгэнд орж үзэх үү? Чи нүүдлээ мэдэх үү? Нүүдлээ бага зэрэг мэднэ. Тэгвэл бараг орчих юм шүү. Аа? Үгүй орчихноо, чи бэ. Чадахаар байна. Ер нь маш амархан хөнгөн. Тийм, өмнө ингээд маш олон хүмүүс ороод нэг нүүдлээ мэдэхгүй хүн хүртэл ороод тэгээд маш сайн тоглолцсон шүү дээ. Тийм. Амархан. Тэгээд дээрэс нь тоглох нь өөрөө тэр мэр нь өөрөө их гоё байдаг байхгүй юу? Жарах юм уу? Оролцоод үзэх юм уу? За, оролцоод үзье. Оо за. Гоё шүү дээ. Өө, тэгвэл яг уу тэнд бараг нэг сандал байгаа шүү дээ. Тэнд оролцож үзэх үү? Харагдчих сандал. Тийш уралдчих уу? Оо, дугуйтай байна. Чи ямар хурдан юм. Хөөх, чи ямар хурдан юм бэ? Чи ямар хэн гэдэг билээ? Энэрлэн юм. За. Энэ дээр арай багтаал ш. Ингэхүү. Ой. Оо, энд яг гоё болох юм шүү дээ. Үх. Өөр ядарчлаа. Ядарчлаа шүү. Яг уу энэ суух уу? Төсөөгч. Манай энэ багийнхан бүр дагаал гүйж штэ би. Багийн ажиллагаа ямар сайтай нөө. За, цагаа ингэж тавиад. За, шатраа өрөөчөө шатраа л өрчин дээ. Гайгүй мэднэ. За. Надад 30 секунд юм уу? 30 секунд юм уу би? <laughs> Нэмэгдэл байхгүй юу? За, чи цагаан тал авчих. За, 1 2 4 цагаан. Цагаан тал нэт. За, надад 30 секунд, чамд бол 3 минут. 3 минут. Тий, надад 30 секунд. Яана. Тэгээ хоёулангийн чинь цаг бол нэмэгдэхгүй мэ. Тийм ч сайн биш шүү дээ. Зүгээр ээ. Я сайжирч байгаа. Гол нь бол нүүдлээ мэддэг байх, тэгэл бараг 80% юм шүү дээ. За, амжилт. Нэрлээ. За. За, нүгөө цагаа дарах шүү. Хөөх. Юу вэ? Хоёр нүгэ надад 3 секунд. Хоёр нүгэ надад 3 секунд юм уу? 5 секунд юм уу? Оо, яг зөв. Эхний ээлжинд бол ерөөсөө идэх юм байвал үе дүрс. Идэх нь чухал. Дон гэж 5 нүгэ надад секунд болчихлоо шүү. 30 минут чи бараг ультра буллет лөө. Тэ? Тийм хурдан. Тийм хурдан шаг шаг шаг. Шаг гэхээр нөгөө ноёныг идэх гээд байгаа хэлэн тэ. Нэрлэн. Өөх. 13 секунд. Чамд бол цаг хангалттай байгаа шүү дээ. Тэ? Оо, яана. Хүү чи чинь цагаан өнгөтэй хөө. Та нар чинь цагаан тал байхгүй юу? Тийм байгаас тэ. Энд чи өөр өөрийгөө. Өөр өөрийгөө. Хоёр өвөө хоорондоо тоглолцоод бараг 5 6 нүүдлийн дараа. А, ингээд шалаа нээхгүй шүү за. Шалаа нээхгүй гэж юу яриад байна гэхээр энэ чинь ингээд юм дараас болчдөг байхгүй юу? А, ингээд идчих юм бол би чиний ноёныг идэх гэдэг юм тийм байгааз. А, тэгээ нөгөө шатар дээр ноёныг идэнэ гэж байхгүй. Ноёныг бол мадлана гэж байгаа. Идэнэ гэж байхгүй болох шууд идэх гээд байгаа шүү за. За. Тэгэхээр энийг дараас гэж нэрлэдэг байхгүй юу? Дараас. Тактикийн нэг арга гэсэн үг. Яг миний бэрсийг идэвчсэн шүү дээ. Хөөх чи ямар би чиний тэргийг идэж чах чи мэдсэн юм уу? Аа. Мэдэхгүй гэдээсэн. Сайн тоглолт юм шүү дээ. Юу вэ? Надад хэдэн секунд? 3 секунд юм уу? Ой. Би жоо мадалж бас магадгүй шүү дээ 3 секунд ч гэсэн. Ойр тоглоог хөтөө жоох сандралтай шүү. Өө, юу лээ? Энэ дунд нь. За, ноёныг ч идэх гээд шүү за. Шаг шаг шаг. Энийг шаг ноёныг идэх гээд байгаа шаг гээд тэгээ нөгөө шатар дээр ноёныг идэнэ гэж байхгүй ярьсан те. Аа, дахиад энэ шаг руу орох. Ийшээгээ орох. Дахиад шалаатай чиний ноёныг идэх гээд байна юм байгаа. Амар юм бэ. Тэгээ ноёноо сайн хамгаалах байхгүй. Чамд гэхдээ яг ганц цор ганцхан боломж байна. Хоёр боломж байна. Чи яг хийж чадах юм бол хожлоо. Надад 1 секунд байгаа учраас. За, зүгээр очих юм. Яна секунд 35 яваад байна шүү. Миний чи яах вэ? Энэ дээр л анхаарна гэсэн үг чинь ноёныг идэх гээд байгаа шалаа хамгийн товчхон. Чи тэрийгээ хийж чадвал гээ хожлоо. Надад 1 секунд байгаа учраас. Өө. <laughs> За, миний цаг дуусчлаа тийм байгаа биз. Энэ нөгөө 0 0 гээд ийм туг гараад ирэхээр хожигдож байгаа байхгүй. За. За, баяр хүргэе. Баярлалаа. Чи сайн тоглолт юм. За, тэгээ ер нь бол тоглосон ер нь бол мэдрэмж инээ тэр ер нь ямархуу байна мэдрэмж? Амар сандарлаа. Тийм үү? Чи ер нь анх хэзээ сураад тоглохгүй хэр удлаа? 7 8 талаас сурсан. Ааха. Зүгээр хүн харж байгаа л сурчихсан. Тэгээд янз бүрийн сургалтанд яваагүй зүгээр л сурчихсан. Зөв. Одоо ер нь бол онлайн тоглолтог зөндөө тийм платформ байдаг шүү дээ. За. Chess.com, Lichess гэх тийм. Тэднээс онлайн хааяа нэг тоглолт зүгээр 7 хоногт нэг ч юм уу. За, манай бичлэгэнд орсонд баярлалаа. Баярлалаа. За, баяртай.